Шийдвэр гүйцэтгэх албанаас санаачлан хэрэгжүүлж буй нээлттэй мэдээлэл хариуцлагатай алба хаагч аянд Ховд аймагт шүүхийн шийдвэр гүйцэтгэх газар 457 дугаар нээлттэй хаалттай хориханг нэгдэж дараах мэдээллийг хүргэж байна. Тус ангийн Ховд аймгийн Жаргалан сумын Аршаан багт байрладаг бөгөөд Ховд аймгийн 17 сумын нутаг дэвсгэрийн хүрээнд нэг ахлах шийдвэр гүйцэтгэгч 5 шийдвэр гүйцэтгэгчийн бүрэлдэхүүнтэйгээр эригэн захиргаа зөрчлийн шийдвэр гүйцэтгэх ажиллагааг явуулж байна. Одоо та бүхэнд шийдвэр гүйцэтгэх ажиллагааны тойргийн харьяал болон шийдвэр гүйцэтгэгчтэй холбоо барих утасны дугаарыг танилцуулъя. 98 дугаар тойрог буюу Ховд аймгийн Дарив, Зэрэг, Манхан сум болон Жаргалан сумын алга толгой, Наран, Жаргалан багуудад ахлах тэслэгч оюун байр шийдвэр гүйцэтгэх ажиллагаа явуулдаг ба албаны дугаар 89 60 98. 99 дугаар тойрог буюу Ховд аймгийн Галтай, Уянч, Булган, Мөст, Цэцэг сумлад Ахмад Бадрах шийдвэр гүйцэтгэх ажиллагаа явуулдаг ба албаны дугаар 89 60 99. 100 дугаар тойрог буюу Ховд аймгийн Дууд, Ховд, Эрдэнэ бүрэн сум болон Жаргалан сумын Бичигт, Замгаруу, Аршаант багуудад Ахмад лав дөрж шийдвэр гүйцэтгэх ажиллагаа явуулдаг ба албаны дугаар 89 61 101 дугаар тойрог буюу Ховд аймгийн Мянгад, Буйнд, Дөргөн сум болон Жаргалан сумын Баатар хайрхан, Дагилт багуудад дэслэгч Эрдэнэ хишиг шийдвэр гүйцэтгэх ажиллагаа явуулдаг ба албаны дугаар 89 61 236 дугаар тойрог буюу Ховд аймгийн Чандман, Мөн хайрхан сум болон Жаргалан сумын Бугат, Магсаржав хайрхан багуудад ахлах дэслэгч Одон Чимэгд шийдвэр гүйцэтгэх ажиллагаа явуулдаг ба албаны дугаар 89 62 36. Нээлттэй мэдээлэл хариуцлагатай алба хаагч.